сэмэтхэнөө намайг нэлтэрмэ гэдэг. Би 29 настай, Солонгос улсад ирээд одоо 4 жил орчим суралцж байгаа. Бизнес удирдлага, маркетингийн чиглэлээр магистрт одоо суралцдаг тийм оюутан байгаа. Би Dream on Korea сургалтын төвд 2 сар орчим суралцсны үеэндээ топик 6 оноо олж чадсан байгаа. Өмнө нь яг Солонгос хэлний бэлтгэлд сураад, яг Солонгос хэл тодорхой хэмжээнд сурсан байсан ч гэсэн яг нөгөө нэг магистрт орчхоор угаасаа яг хэлээ ганцаарч тавтахад маш хүндрэлтэй болж эхэлдэг. Тэгээд топик авахад маш хүндрэлтэй байсан. Ганцаараа бэлдээд тэгээд сургалтын төвд хамрагдаад одоо хулан багшаараа хичээлээ заалгаад яг мэдхгүй яг ингээд тулгамдсан. Тэгээд яг өөрийнхөө ганцаарч хэлж яг чадахгүй байсан. Сиги бас нөгөө нэг бичих чадвар мөн одоо унших чадварын зарим нэг бүр нэлийн одоо хүндрэлтэй ганцаараа ерөөсөө ойлгохгүй байсан зүйлсээ багшаараа заалгаад тэгээд бас яг өөртөөгөө ижил төвшний хүүхдүүдтэйгээ хамт бэлтэж ингэж суралцсны үндсэн дээр топик 6 авч чадсандаа маш их баяртайгаа. Холон багш болон Dream on Korea сургалтын төвийнхөө хамт олонд маш их баярлалаа гэж хэлье.